айдас ба сургамж толилуулж байна. Reddit хуудаснаас хүмүүсийг хамгийн их чих үзүүлсэн бодит мэдрэмж төрүүлдэг шилдэг аимшигын төгүүдийг бүрэн ихээр нь монгол хэлнээ хөрвүүлэн хүргэж байна. Уг төгүүд нь хэд задгаа цустай гэхээс илүү сэтгэл зүйн гүн айдас жихүүц төрүүлэх утгатай юм. Хамтран ажилласан Gemini. Нэг минутын түнэр харанхуй. Би радио станцад шөнийн техникийн оператороор ажилладаг байсан юм. Манай радио шөнийн 3 цагт албан ёсны нэвтрүүлгээ өндөрлүүлж, дараагийн ээлж эхлэх хүртэл 1 минут орчим зүгээр л ямар ч дуу чимээгүй харанхуй долгион буюу цагаан шуугаан цацдаг журамтай байлаа. Би тэр 1 минутыг зүгээр л тоног төхөөрөмжөөр шалах хугацаа гэж боддог байв. Гэвч тэр нэгэн бороотой шөнө яг 3 цагт бүх нэвтрүүлэг хаагдаж, радио станц тэр чихтэй нам гүн болох үед миний чих хөвчнээс хачин чимээ сонсогдож эхэлсэн. Эхлээд тэр нь зүгээр л долгионы саатал статик шуугаан шиг байсан ч алгуурхан хүн дээр амьсгалах чимээ болон хувирсан юм. Би шугамд өөр хүн орчлоо гэж бодоод микрофоны удирдлагыг шалгасан ч бүх сувг хаалттай байлаа. Гэтэл чихвчний цаанаас маш аз холоос цөөрөдж бүү мэд нэгэн эмэгтэй хүнээ тусламжгүй ойлгох дуу маш тоо сонсогдож эхэллээ. Тэр эмэгтэй намайг эндээс гаргаач. Энд маш ханахгүй байна. Тэр миний араас ирж байна гэж шивнэ. Би гайхаж студийн хяналтын дэлгэцлүү хартал долгионы хэлбэлэл зүгээр нэг шуугаан биш. Яг амьд хүний дуу хоолойны хэмнэлээр өөрчлөгдөж байсан юм. Би айсандаа шугамыг бүр мөсөн таслах гэж унтраалга руу гараа сунгатал жигвшнээ сонсогдож байсан эмэгтэй дуу гинэт тасарч оронд нь яг миний ард хин нэгэн маш зэвүүнээр энийг чимээ студ дотор зөөрөтлаа. Би эргээд хартал хяналтын өрөөний шилэн цогны цаана харанхуй студийн голд нэгэн тасаранхуй сүдэр шиг зүйл зогсож байсан бөгөөд тэр зүйл над руу харан миний өөрийн хоолоогоор 1 минут дууслаа гэж хэлсэн. Тэр мөчөд радиогийн шугам автоматар буцаж асч дуу хөгжим явж ихсэн бөгөөд нөгөө сүдэр алга болчихсон байв. Маргааш нь би ажлаасаа шууд гарсан. Учир нь тэр шөнөөс хойш би ямар ч радио утасны шугамар ярихад цаанаас нь миний хоолгоор хин нэгэн би чамайг сонсож байна гэж чивнэх болсон бөгөөд бидний хүрээлэн бод долгионы цаана ямар нэгэн харанхуй ертөнц биднийг ажиглаж байдгийг би ясан багандаа тулдлаа ойлгосон юм. Гурав дахь нүд. Би шинээр худалдаж авсан машиндаа ухрахаараа нэг камер суулгасан юм. Шөнийн цагаар машинаа хурааж тавиад дэлгэцэн дээр ард байгаа зүйлс маш тод харагддаг болохоор их амар байлаа. Тэр шөнө би ажлаасаа маш хожуу таарж шөнийн 2 цаг 30 минутын үед эзгүй гэрэлгүй харанхуй гудамжинд машинаа ухрааж байрлуулахаар ухар хараандаа хийлээ. Машины жижиг дэлгэц асч арын харанхуй талбай гэрэлтүүлж эхлэв. Би дэлгэцлүү харан ухарч байтал машины арын гэрлийн тусгалд хамны дэрэгд нэгэн хүн зогсож байх шиг харагдсан. Би хүн мөрөхгүй бол торомсоо гიშгээд машины арын цонхоор шууд эргэж хартал гадаа тас харанхуй ямар ч хүн харагдсангүй. Би гайхаж буцаад машины хяналтын дэлгэцлүү хартал нөгөө хүн дүрстэй зүйл манай машин руу алгуурхан алхаж ирж байгаа дэлгэцэн дээр маш тод харагдаж байв. Тэр зүйл маш урт гартай, царай хүнийг биш. Ямар ч нүд хамаргүй зүгээр л цулгүй цагаан арьс байлаа. Би нүдэндээ итгэхгүй дахин машины арын цогоор бодит байдлыг хартал гадаа үнэхээр юу ч байхгүй. Хоосон гарахгүй хэвээр байсан юм. Өөрөөр хэлбэл тэр муу ёрын зүйлийг зөвхөн машины дижитал камер л харж чадаж байв. Тэр зүйл машинд улам ойрцоор яг арын гүбэрний дэргэд ир зогссноо машины арын цогыг майжиж эхэлсэн.
Машины камерын дэлгэцэн дээр тэр зүйл зонхойг зураад нүрээ камер руу тулгаж байгаа нь харагдаж байсан ч би биеэрээ эргэж харахад арын цонхон дээр юу ч харагдахгүй байлаа. Тэгтэл гинэт машины арын шилэн дээр хүйтэн цас эсвэл хөлсөөр маш том хүний гарын мөр өөрөө зурагдан гарч ирэв. Би айсандаа хаазаа тултан гიშгэж тэр газараас шууд зогтсон. Маргааш өглөөнд би машинаа шалгатал яг гадна талаас нь маш том хумсны сөрөө үлдсэн байсан бөгөөд орчин үеийн технологи заримдаа хүний нүдэнд харагддаггүй харанхуй ертөнцийн хаалгыг нээж өгдөг юм байна гэдгийг би тэгэхэд л мэдсэн дээ. Тосгол. Манай хотын төвд байдаг маш хуучин загвартай өндөр таацтай орон сууцанд нүүж орсон юм. Гэрт маань унтлагын өрөөний хананд суурлуулсан асар том эртний загвартай тойл байдаг байлаа. Нэг шөнө би ганцаараа унтаж байтал орныхоо хажууд байх ширээнээс ус аваа дууж байхдаа нөгөө том толиор санамсаргүй артал зүрхмэн зогсох шиг л болсон. Тойлон доторх миний тусгал ус ууж дуусаад стакана ширээн дээр тавьж байсан ч хажирхалтаа нь би өөрөө усаа ууж дуусаагүй стакана гартаа барьчихсан зогсож байсан юм. Тойлон доторх миний тусгал надаас хэдхэн секундээс төрүүлж хөдөлж байлаа. Би үхтлээ хайж нүдэн анаа дахин хартад тусгал маань буцаад хэвэн болчихсон яг миний хөдөлгөөнийг дагаж байв. Би зүгээр л зүүдэлж байна. Эсвэл ядарсандаа тэгж гарлаа гэж өөрийгөө тайвшруулад буцаад орондоо орсон юм. Гэвч хэд хоногийн дараа дахиад шүн дунд би дахин сэртэл тойлон доторх миний тусгал орон дээр унтаж байгаа миний биелүү маш зэвнээр ширтээд орноосоо алгуурхан босож байгаа нь харагдлаа. Би орондоо хөдлөхгүй хэвдэж байхад тойлон доторх би орон дээрээс босоод толны цаанаас шилийг гараараа туулж над руу маш томоор инээж байлаа. Түүний нүд нь минийх шиг биш, ямар ч гэрэлгүй, тасгаранхуй нүхшигл болчихсон байв. Тэр тусгал цолны цаанаас шилийг зөөлхөн догшиж миний хоолоогоор "Одоо миний ээлж чи наанаунд" гэж шивнсэн. Би айсандаа шууд хашгирч өрөөнийхөө гэрлийг асаага толь буцаад хэвэн болсон ч би тэр өдөр унтлагын өрөөнийхөө толийг маш зузаан даваагаар бүтээж түгжсэн юм. Одоо ч гэсэн шүн болгон би бүтээлхтэй толны цаанаас хин нэгэн шилийг нь гараараа зөөлхөн маажих намайг давуугаа авахыг хүлээж байгаа мэт зэвүүн чимээ дуулддаг бөгөөд би толны цаадгын ертөнцид миний байрыг эзлэх гэсэн өөр хин нэгэн амьд жүтгэр байна гэдэгт 100% итгэдэг болсон. Туслах хутас. Би цагдаагийн газрын яаралтай тусламжийн 911 төв дуудлага хүлээн авахчаар олон жил ажилласан. Бид олон янзын хачин дуудлага хүлээн авдагч тэр нэгэн өвлийн шуургатай шөнө ирсэн дуудлагыг би хизээч мартаж чаддаггүй. Шөнийн 3 цаг 33 минутанд систем дээр нэгэн дуулга орж ирсэн бөгөөд хаяг нь хотын захад байдаг олон жил эзгүй байсан хуучин аяг байлаа. Би утсаа аваад "Байна уу? Цагдаагийн газар сонсож байна. Танд юу тохиолдов вэ?" гэж асуудал утасны цаанаас маш их айсан өөлж буй залуу охины дуу сонсогдов. "Туслаарай. Манай гэрт нэгэн үл мэдэгдэх зүйл орж ирээд аав ээжийг минь алчглаа. Одоо миний өрөөний хаалгыг нүдэж байна. Би шүүгэн дотор нуугдаж байгаа" гэж хашгирсан. Би түүнийг тайвшруулахыг хичээж хаягийг нь батгаажуулаад хамгийн ойр байгаа цагдаагийн багийг тэр гэрлөө шууд илгээсэн юм. Охин утасны цаанаас цагдаа нарыг эрхийг гуйж хаалга нь хэрхэн имэрч байгаа тэр муу ёрын зүйлээ алхааны чимээ надад шууд сонсогдож байлаа. Удалгүй утасны цаанаас охины чарлахтай угаарч утсан тасарчихсан. 10 минутын дараа манай цагдаагийн баг тэр хаяг дээр очиж над руу радиогоор холбогдсон юм. Цагдаагийн ажилтан "Бид хаяг дээр ирлээ. Гэвч энд ямар ч амьд хүн алга. Энэ байшин бүр 20 жилийн өмнө галт өмөрч чатаад норчсон хоосон тойр байна. Дотор нь ямар ч тавилга, шүүгөө байхгүй, хинж амьдрах боломжгүй" гэж хэлв. Би гайхаж "Үгүй би тэр охиндоо уцаар дөнгөсөө ярьсан.
Гэж зүтгэдэл манай системийн менежер ирээд миний компьютерийн дэлгэцийг хараад үхтлээ айсан юм. Учир нь тэр дуудлага ирсэн шугамны дугаар болон шугам нь бүр 20 жилийн өмнө тэр байшинд алгацсан охины гэр бүлийн утасны шугам байсан бөгөөд тэр шугам 20 жилийн өмнө бүр мөсөнд тасаллагдсан байлаа. Өөрөөр хэлбэл тэр охин 20 жилийн өмнө өөхөх мөчтөд хийж байсан тусламж болсон дуудлага нь цаг хугацааны ямар нэгэн гажуудлаар надад одоо ирсэн байв. Би тэр шөнөөс хойш ажилласаа гарсан. Учир нь тэр охины тусламж гомж шаарлах дуу миний чихэнд одоо ч бүр шөнө бүр сонсогддог. Өөхөксдийн тусламж гуйсан дуу харанхуй шугамар тэнвшилж байдгийг сануулдаг юм.